Өнөөдөр үүлшин хурд тундас орохгүй. Салхи хойноос секундэд 5-аас 10 м, өдөртөө нэмэх 12-оос нэмэх 14 хэмээн дулаан. Нутгийн баруун хагаст үүлшин, бусад нутгаар багавтар үүлтэй. Баруун аймагуудын нутгийн өмнөд говийн аймагуудын нутгийн баруун хэсгээр бороо, нойтон цас орно. Бусад нутгаар хурд тундас орохгүй. Салхи нутгийн баруун хэсгээр баруун өмнөөс хойш эргэж, бусад нутгаар баруун хойноос секундэд 5-аас 10 м. Алтайн салбар улс болон арц богдын өвөр хоолоогоор секундэд 12-оос 14 м хүч ширүүснэ. Увс нуур болон Даргатын хотоор Монгол Алтайн уулархаг нутаг завхан голын их идэрдэс Байдар голын хөндөгөөр нэмэх 1-ээс нэмэх 6 хэм. Алтайн өвөр говь говийн бүс нутгийн өмнөд хэсгээр нэмэх 15-аас нэмэх 20 хэм. Говийн бүс нутгийн хойд хэсэг Орхон Сэлэнгийн сав газраар нэмэх 12-оос нэмэх 17 хэм. Бусад нутгаар нэмэх 8-аас нэмэх 13 хэмийн дулаан байна. Улаанбаатар хотод хурд тундас орохгүй. Салхи хойноос секундэд 5-аас 10 м, өдөртөө нэмэх 12-оос нэмэх 14 хэмийн дулаан. Улсын хэмжээнд өнгөрсөн 7 хоногт нийслэлийн 7 дүүрэг 20 аймгийн 48 суманд аюулт үзэгдэл ослын 153 удаагийн дуудлага бүртгэгдсэн байна. Дуудлагын дагуу Төв орон нутгийн онцгой байдлын байгууллагын алба хаагчид үүрэг гүйцэтгэж 4 иргэний амь насыг авран хамгаалжээ.